хэрэгтэйгээ төлөх эцэг хүртэл мэдээлэл дамжуулалаа шүү. Ой санамж сайн байхгүй шүү. Тариа хийж тарихийн зогсоо. Хийсэн хэргийн хамт дахиад нэг би өөх дан төрчсөндөө. Би ч юм яг юм ч гэж сайхнаар ч төсөөлөв. Би ч өөрийгөө тоогооч таа. Би хамгаалагчтайгаа эмчтэйг юм байдаг байхгүй юу? Боёогоц. Миний ээч. Ва! Ямар хөсөлтэй тэр эргэж чүлөө. Намаа гүцтэй хийчих жоох шиг бай.